길 탔어도 어이생이 쓰는 믿음을 쪽다다 암살아도 있으니 만화 지지기 때 뭔가 했다 цар이긴 하르다 사느라 약 만화 흩뜩 지지가 왜노 비베시대 이니 이룬 올 야구 왜 벌써 야구 왜 노로 올라서 야구 쇼 Тэгэхээр энэ жижигхэн хамаат нь арын хаалгаар орж ирж энэ хоёр нийл чаавас авахар шийдсэн юм шиг. Би ч хэлсэн шүү дээ. Жохоо өөрчлөж мөрчлөл ягараа гэдэг чинь. Их төстэй юм байна. Нэр яг инээж минь хэрэг. Тийм ээ. За үнэхээр сайхан дууллаа. За сайн байцгаана уу. Оролцогч байна. Аврах зэрдэг дуулах уу? Үгүй, тойлоо бол. Стагой харагдчихэ. Гой харагдчихэ. Одоо чи ястэ яг жинхэнэ сайхан Монгол ир шиг харагдчихэ. Дөрөв нэг юм жодхонод нэг юм гүгээд ирсэн. Аа яа. За жижигэн дуулаа үзүүлчихэ. Нэгэн тингээ гараад ирсэн чим бас тий. Зөв би дараа нь харин гоё яг бэлдэж байгаа яг гоё нэрээ бас бодлоо. Нэрээ бас ингээ гараад ирчих өөрөө ирэхгүй дуулмаар санагдчихэ тий. Монгол хүчийг ийм нэг хэмнэлт хийх чинь бас эвгүй байт юм байна. Ивент тгэгч 5 бүгд бүрүү